juste qu'à ce moment. Биш. Өчтөр сонь боож намдагч явсан шүү. Тийм үү? Өдөр жаахан үтэл. Фуй. Сэно. Сэйвэ. Тэндо. Хасистэй. Манчестер нэрх явчихвал орох гэсэн. Намаа авах гээ. Аа, зүг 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 зүг. Намаа. Намаа авах гээ. Наминук, намаа авах гээ. Мм. Би тоор өнөөдөр манай хаан зөвж байгаа нэг партнер хүлээж. Бас тэл. Тэгэл да. Тэгвэл бас тэл өөрөө болон дээр үзчихвээ. За. За. За баярлалаа. Баярлалаа. Ой. Гараа явцсан байна шүү. Ангайчих нь. Цайлаг маа. Оо. Цаад өрөмөр очих гэдэг юм уу? Тэг их ажилтай байж харж унтаач. Би очихгүй байд. Бас тэр аа бүгд чи би л амжихгүй чи нөгөө хэрэг. Газар байсан ч юм уу юмаа. Ой. Яа. Юу ийж аа? Чоор юу ийж аа? Гэтэ энэ гээс тээ. Яг чаг ингэ сууж ингэж үз. Яац юм бэ? Соён моо найз хөнтэй юм уу? Ээ. Чам юу ч юм нэт таа. Надаа амар хэцүү бах чинь. Энэ тээ үйлх гэдэг юм уу? Тий, үйлмаар байна. Тинхтэй тээ бош. Явъя. Юу гэгэ сууж байгаа юм? Чи юу гэе? Та дандаа хөт толгоороо зөгчих юм. За.